орчны аюултай холбоотой 3 асуулт байна. Эхнийх нь үзэл баримтлал дээр бас материалыг хангалтгүй бол байгаа тань л да. Ер нь газрын тосны ирээдүйг өөрийг нь юу гэж үзэж байгаа. Одоо зарим Япон зэрэг орн ч одоо баг 10 жилийн дараагаас бүтэн цахилгаан машин шилжиж ин гэж байна. Тэгээ том тоог нь харахаар нийт нэг төвтөх төвний 45% машин тэр тусмаа 20 нийтний төвтөх төвний 23% нь эдний яг нэг жижиг зэрэг ин гэж байна. Тэгэхээр энэ чинь аажмаар цаан чинь тийм том тренд яваад байхад энэ газрын тосны бүтээгдэхүүн үйлдвэр барих асуудлыг ер нь үзэл баримтлалын төвчин дээр хэрэг ямар тооцоотой байдаг юм бол нийт тэзүү ер нь хөрөнгө оруулалтаа эргэж нөх хугацааг юу гэж үзэж байгаа. Энийн дээр нэг хариулт өгөөч. Хоёрдугаар нь тэр түрүүн мас асуултанд гараад байгаа тэр хуулийн төслийн 6-1 6-2 дээр байгаа түүхий тасалдах. Тэр тусмаа түүхий тасалдах гэдэг дээр 1.5 сая тонн түүхий хэрэгтэйгээс Петрочайнад очин 550-30 % л байгаа юм байна. Үлдснийг нь тэр хайгуул болборлолт хийнэ гэж юм л дээ. Тэр чинь одоо бүр харганы ноос түүж эсгэ хийхээс ч хэцүү юм үсттэй. Хайгуул хийгээд болдоод тэгээд үлдэр байна ажиллана гэдэг чинь их л аюултай тал тооцоо харагдаж байна. 3 дугаарт нь тэр хуулийн төслийн 3-3-д байгаагаар болохоор энэ үйл чинь өөрөө хууль хэрэгсэн ур дээр баг засгийн газарт ирэх өгсөн тогтоолын төслийн өвчгийг харагдаж байна. Бүх зүйлийг ганцхан 3-3-д залт руу хийгээд энэ засгийн газар журам гаргаж хэрэгжүүлэх эрх олгоно гэсэн. Одоо хууль гэхэд бол их хэцүү байдлаар харагдаж байна. Энэ дээр бас нэг хариулт өгөөч. Тэгээд тэр нэцтэн гэлэхэд бас улсад нэмэн өртөг бий болох ажлын байр бий болох эрх мөрчин хүчний хараат байдлаас гарах энэ төслийг бол дэмжиж байгаа. Гэхдээ яг энэ төсөл энэ тооцоололоор бол асар их хутууд болмог дэмжих боломжгүй тийм хөрөнд оруулах магадaltaа ийм л төсөл харагдаж байна. Асуултуудаа хариулт авъя. 84 алтан цэг зэрэг За зөвхөн гişünд баярлалаа таны асуултанд хариулъя. За та газрын төсний бүт ирээдүйн тухай ярьж ашиггүй нь хүн төрөлхтөн байхаар одоогор олон төрлийн одоо ирээдүйн эрчим хүчний их усрүүд цахилгаан одоо цөмийн одоо фьюжн дээрээс нь ус төрөгч зэрэг олон төш ярьж байгаа боловч бид нар өнөөдөр одоо юу үнэн гэвэл бид нар газрын төсний 90 үед амьдарч байна. За тэгэхээр өнөөдөр нефт хэвийн салбар гэдэг юмгүйгээр улс орон бол ер нь бас хөгжлийн тухай ярьдгваа гэсэн олон одоо мэдээлэл их сурвалжууд бас байдгаа. Тэгэхээр бид бол нэгээр зөвхөн төлш шатхууны одоо асуудал ярьж байгаа биш гэдгийг та бүхэнээс ойлгохыг бодоорой. Бид нар бол цоо шин салбарыг бас бий болгочих юмсан. Энэ бол одоо нефт хэвийн шин салбар одоо өнөөдөр бидний өдөр тутмын хэрэгжилж байгаа бүх одоо зүйлийн 90% нь нефт хэвийн салбарын одоо бүтээгдэхүүн бид нар хэрэгжилж байгаа. Энэ бол хүнснээ зөвсөлөө хэрэгжилж байгаа хувцс нар бүгд юм а. Тэгэхээр яг хоо ирээдүйд цахилгаанаар явдаг машин гэж цахилгаан өөрөө хаана үйлдвэрлэгдэх вэ? А манай газрын тосны үйлдвэр гэдэг бол цаашид одоо нефт хэмээн ч үйлдвэр болж болно. Юу ч гэсэн суурийн тавих гэж бид нар өнөөдөр ажиллаж байгаа. Түүнээр цахилгаан ч үйлдвэрлж болно. Тэгэхээр одоо цахилгаан машин гэдгийг за нүүрсээр одоо цахилгаан үйлдвэрлэе. Газрын тосоор цахилгаан үйлдвэрлэе. Газар дор байгаа одоо эрдсийн энэ эрчим хүчний түүхийдээс хамгийн өндөр нягтралтай нь бол одоо манай газрын тос байж байгаа 11-12 мянган одоо ийм килжоул ийм одоо дулаан байгаа. Одоо манай юуних багнуурын нүүрсэхэд бид нэр 2800-тайг бол хэрэгжилж байгаа. За ингэхээр ямар ч хэсэн бид нэр ирээдүйг бол судалгаа шинжилгээний төвшөнд одоо бүх дэлхийд аяар хийж байгаа. Гэхдээ одоо ус төрөгчийн бол одоо төлшиг одоо сүүлийн үед бас манай инженерүүд энэ бол яагаачгүй одоо тэр хиймэл нар хэдтэй юм энэ бол бас өөр та бүхэн бүгдээр судалж байгаа хаа. Ямар ч хэсэн бид нэр энэ нефт химийн одоо 90 үед амьдарч байгаа. Манайхтай адилхан одоо газрын тосны үйлдвэр барьж байгаа газрууд бас зөндөө байгаа. Манай одоо Engineers India компани гэдэгэд одоо Сауди Арабид тэ Нигерия 60 сая тонны хүчин чадалтай юм үйлдвэрүүд дөнгөж барьж эхэлж байгаа. Тэгэхээр ямар ч байсан энэ манай улс хэрэгтэй